дэлхийн 8 тэрбум орчим хүн жил бүр нийт 300 сая тонн мах, махан бүтээгдэхүүнийг хоол хүнсэндээ хэрэглэдэг гэдгийг та мэдэх үү? Харин манай улсад малын гаралтай бүтээгдэхүүний 50% нь бидний зоогийн ширэн дээр бэлтгэгдэн ирдэг байна. Үлдсэн 50% нь хайчих вэ гэж та гайхаж байна уу? Тэгвэл протеин үйлдвэр танд яг одоо хариулахд бэлэн байна. Олон зуун жилийн өмнө малын гаралтай хаягдлыг боловсруулах үйлдвэрүүдийн нэгдснээр бидний хүнсний хэрэглэнээс гарсан хаягдлуудыг хөрсөнд болж устгадаг уламжлалт аргыг халж байгаль экологид үзүүлэх сөрөг нөлөөллийг буруулсан юм. Протеин үйлдвэрийн үйл ажиллагаа үндсэн 3 шатнаас бүрдэнэ. 1-р шат түүхий эдийг цуглуулах, бид малт хөөрөх, мах боловсруулах үйлдвэрүүд хүнсний захуудаас гарч буй хүнсний бус органик хаягдлуудыг цуглуулан түүхий эдэд бэлтгэдэг. Монгол улсын хэмжээнд жил бүр 400 мянган тонн малын гаралтай хүнсний бус хаягдал гардаг бөгөөд хөрсөнд булагдаж байгаль экологиг доротуулсаар ирсэн юм. Харин протеин үйлдвэр нэгдснээр жил бүр 30 мянган тонн хаягдал боловсруулалтанд орж, нэмүүртэг шингэсэн бүтээгдэхүүн болон эдийн засгийн эргэлтэнд орж байна. 2-р шат боловсруулах. Товчхон хэлбэл энд цуглуулсан органик хаягдлуудыг буталж, өндөр температурт халааж, чийгийг ууршуулж, үүний дараагаар материалыг хатуу хэсэг болгон тос болгон ангилж, олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн чухал орц болох малын гаралтай тос, уургийн өндөр агууламж бүхий мах ясны гурил гарган авч байна. Сүүлийн 3-р шат бол бүтээгдэхүүнүүдээ үйлдвэрлэгчдэд нийлүүлэх шат юм. Эдгээр орцууд нь гэрийн тэжээвэр амтны хоол, малын амтны тэжээл, дугуй, вакс, эмнэлгийн хэрэгсэл зэрэг олон төрлийн нийтлэг бараа бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн чухал орц болдог байна. Гайхамшигтай биш гэж үү? Дэлхийн үндсэг булан бүрдэх протеин шиг олон үйлдвэрүүд эдийн засгийн эргэлтийн гарцаагүй том хэсэг. Бид хэрэгцээгүй нөөцийг эрэлттэй бүтээгдэхүүн болгон хувиргаж байна. Нэгэнт хаягдж байсан органик хаягдлууд одоо эдийн засагт чухал түүхийд болон иргэн ирж байна. Юу ч устж үгүй болдоггүй шиг юу ч шинээр бүтээгддэггүй. Юм бүхэн хувьсан шилжиж байдаг. Ирээдүйн хойч үеийн хинтээ илүү ногоон маргааш шиг бүтээхийн төлөө. Протеин, ясны үйлдвэр.